Залуус дипломтой ажилгүй иргэн байхгүй тулд тусгай мэрэгжилтэд боловсон хүчин болох сонирхол нь ирсэн мэджээ. Тодруулбал мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөг зорих оюутны тоо сүүлийн 2 жилд нэг дахин нэмэгдсэн байна. Зөвхөн политехник коллеж гэхэд жилд 650 хүүхэд төгсдөг байсан бол одоо 800 болж нэмэгджээ. Тэд 2, 3, 4-р зэрэгтээ сургуулаа төгсөж байна. Зэргийг олохдоо оюутны дадлах сургалтын дүн идэх зэргийг харьцуулж гаргаж байна. Зөвхөн төгсөсөн хүүхдүүд гэхэд 1000 гарчаад байна шүү дээ. Тэгээд бодохоор бол маш олон байгаа. Олон мэрэгжлийн сургууль байгаа. Тэнд чинь одоо 3-4 анги байгаа шүү дээ. Ингээд бодохоор бол маш олон байгаа. Мэрэгжлийн сургууль төгсөж гарч байгаа оюутнуудын 20 орчим хувь нь 4-р зэрэглэлтэд төгсөж гарчээ. Энэ нь гэхдээ олон улсын зэрэглэлд нийцэхгүй зөвхөн Монголд нийцсэн зэрэглэл юм байна. Томоохон хөрөнгө оруулалттай компанид Монгол нарийн мэрэгжлийн ажилтан ажиллаж чадахгүй гадаад ажилтанд зах зээлээ булаалгаж байгаа. За энэхүү шалтгааныг бид тодрууллаа. Авууд уурхан компаниуд одоо тэр замын компаниуд ямар хүн ихээр хэрэгтэй шаардлагатай байна гэхэд олон жил одоо төсөлтэй ажилтан хэрэгтэй болоод байгаа. Манай хүмүүс энд бол үлдээд ажилтнаар очиж ороод шууд гагнуураа хийхгүй. А 2 жил 1 жил дадлаг хийжгаад тухайн одоо байгуулгын уул уурхайн компанид ашигтай ямар ажил вэ тэр бүгдийг хийх боломжтой болдог. Харин политехникт суралцаж байгаа оюутнууд сүүлийн үеийн тоног төхөөрөмжөд дадлаг хийж эхэлжээ. Зөвхөн гагнуурал гэхэд 6 бүлэгт 180 орчим оюутан суралцаж байна. Гагнуургүй бол баашин босгүй биш. Гагнуурын мэрэгч сонгосон. Тэгээд энэ 3D гагнуурын юм юу 3D гагнуурын ингээд хийдэг юм уу нөхөд. Тэгээд энэ дээр хийгээр гагнуур ихээр амархан одоо амархан болตก. Аа энэ ажиллаж байгаа баг чинь одоо сүүлийн тоног төхөөрөмж бүгд инж ирсэн. Энэ ихэд гагнуурын ухтааг дэж сорч доогуура цэвэр агаар гаргадаг юм багчаа. За тэгэхээр үзэгчдээ бид мэрэгжилтэд боловсон хүчин бэлтгэж байгаа политехник коллежс та бүхэнд мэдээлэл хүргэх гэж байна. Ер нь бол манай улсын уул уурхай зам барилга одоо зэрэг салбаруудад бол ихэвчлэн гадаадаас одоо мэрэгжилтэн ирж маш өндөр цалинтай болоод ажиллаж байгаа. За харин бидний байдал дээр манай одоо энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөөд за мэрэгжилтэн бэлтгэж байгаа ихтэй сургуулиуд хэрхэн одоо оюутнуудаа бэлтгэдэг талаар мэдээлэл бид бүхэн сурулж ирсэн юм а. Зөвхөн гагнуурын ангид л гэхэд 6 бүлгээс 180 орчим хүүхэд жил болгон бод бэлтгэж гардаг гэж байна. Хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжтөр бол дадлах сургуулилтыг хийдэг гэж багш нар нь хэлжсэн юм а. Өнөөдрийн байдлаар барилгын технологийн коллеж 10 мэрэгчлэр боловсон хүчин бэлтгэн гаргаж байгаа юм байна. Ингээдтэй суралцагчид 1-р ээлжиндээ 15-20 хүүхэд дадлаг хийх боломжийг сургуулийн зүгээс олгосон байна. За өнгөрсөн жилийн судалгаа бол манай нийт төсөвчдийн 87 хүн ажлын байр хангагдсан гэсэн юм судалгаа байдаг. За одоо өнөө жилийн тухайд бид одоо ингэ төсөл болох гэж байна. За энэ төсөлтөнд дараа бид одоо судалгаа хийж үзнэ. За ер нь энэ зуны үйлдвэрлэлийн дадлаг хийж байгаа процессыг танилцахад бол манай сургуулийн суралцагчид маань бас өмнөх жилүүдийг бодох юм бол уг чадрын хувьд мэрэгжлийн одоо мэдлэгийн хувьд за хүн өөрийн төлөвчлөлийн хувьд бас хадсангуу одоо гаг байна гэсэн юм үнэлгээг одоо дадлаг хийсэн аж ахуйн нэгжийн удирдал бод маань бидэнд одоо хэлж байгаа. Ийхүү зөвхөн барилгын коллежийг төгсөж гарч байгаа оюутнууд л гэхэд 10 орчим дадлагын байранд ажиллаж тусгай мэрэгжил эзэмшиж байна. Харин тэдний хөлмөр эрхлэх цаашлаад цалин өндөртэй нарийн мэрэгжилд хүрэхэд анхаарч ажиллах цаг иржээ.